та бүгдэд хэлхийг оролдож байгаа зүйл юм. Бурхан бидэнд зориулсан төлөвлөгөө байгаа бөгөөд тэр бидэнд хайртай учраас хайр бол хайртай хүндээ сонгох эрхийг өгдөг болохоор тэрээр бидэнд өөрсдөд маань чөлөөтэй сонгох хүсэл мөрөөдлийг бас өгсөн. Хэрэв хүчээр тулгын шаардаж хийлгэж байгаа бол энэ хайр биш юм. Та магадгүй хэрвээ Бурхан бидний хийх сонголтыг мэдэж байгаа бол яагаад муу зүйлс байхгүй, зовлон бэрхшээл байхгүй, үргэлж баяр хөөртэй байх тийм амьдралыг бидэнд өгч болохгүй юм бэ гэж асуух баг. Яг үүндээ бол тэр ийм амьдралыг өгсөн. Иймэрхүү амьдрал анх хүмүүст өгөгдсөн гэдгийг та мартсан байна. Бурхны өгсөн цэцэрлэг үнэхээр сайхан газар байсан. Гэтэл та нараас хинэгэн Бурхан биднийг гэм хийхгүй байхаар болгож болохгүй байсан байх та. Энэ чинь хайр биш гэж хэлж болно. Бид түүнийг хайрлж дагахыг сонгоогүй бол Бурханы хайрыг хүртэхгүй байсан. Бурхан муу учраас энэ дэлхий замбраагүй байгаа биш ээ. Харин хүмүүс өөрсдөө мунхаг зүйлс хийгээд байгаа юм. Амен. Бид хүмүүс мунхаг зүйлс хийхгүй байлаач бидэнтэй хамт байгаа тааралдаж байгаа хүмүүс мунхаг зүйлсийг хийсээр байдаг болохоор мунхаг зүйлсийг бид яаж чадахгүй. Хасаг үл өдөр бүр хүмүүс мунхаг зүйлс хийж байгаа. Энэ дэлхий дээр байнга ийм зүйлтэй тааралдана гэдгээ мэддэг байх хэрэгтэй. Бидэнд сонгох эрх байгаа. Энийг чуулган дээр хэр зэрэг их цаадгийг би мэдэхгүй. Би хизээ хамгийн сүүл сонгох эрхийн талаар сурснаад санахгүй. Тэгэхээр би харин танд нэг зүйлийг хэлгүү. Бидний юу сонгож хийж байгаа болон сонгох эрхээ хэрхэн ашиглаж байгаа маань бусад зүйлсээс илүүтэйгээр биднийг хэн гэдгийг хэлдэг. Яагаад гэвэл миний сонголт намайг хэн гэдгийг өгүүлж сонгосон зүйл маань зан чанарыг маань харуулдаг. Би дотроо юу хүсч мэдэрч байгаагаа өөрөө харуулдаг. Миний бодож байгаагаас ч илүү ихийг мэдж, миний сонголт харуулдаг. Таны дотоод мэдрэмж би энийг хиймээргүй байна. Сайн санаа гэж бодохгүй байна. Гэвтэл Бурхан хэлсэн учраас би энийг хийх болно гэж хэлэх болно.